За гүшүүд өглөөний мэндийг хүргье. Төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нийгэм төлөгдж байгаа үнэхээр чухал хууль л да. Тэгээд энэ хуулийг санаачилж оруулж ирж байгаа гүшүүдтэй бас талархал илэрхийлье. Тэгээд саяхан бас хэд өдрийн өмнө бас үндсэн хуулийн анх тоо зөвлөлтөд санал асуулга явсан. За үүний гол одоо бас санал асуулгын нэг нь бол улс төрөөс ангид чадварлаг төрийн албыг бэхжүүлэх асуудал байсан гэж одоо хэлэх нь бас зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгэхээр хэд хэдэн асуулт байна. Тэгэд сургууль төгссөн, шинээр сургууль төгссөн за төрийн албанд одоо шинээр орох гэж байгаа залуучуудад төрийн албанд орох боломж хэр одоо хангагдсан бэ? Энэ хууль нь төсөлд гэж. За хоёрдугаар за төрийн албанд ажиллаж байгаа төрийн албан хаагчийг чадваржуулах, мэдлэг боловсролыг нь дээшлүүлэх асуудал бас одоо хуулинд хэр төсөгдсөн бэ гэж. За гуравт нь төрийн албыг сэлэх хэрэгтэй байгаа. Төрөн бас манай нэг гишүү асууж исэн. Үнэхээр тухайн байсан дээрээ бараг 10 20 жил болсон. Тэгээ тэр хүнээс юм гардгүй. За тэгээ харин сэлгээд байвал бас юм гарах юм шиг байна. Тэгэхээр ер нь бол миний бодож байгаагаар нэг 6 жил болоод нэг төрийн албыг ахчдаг одоо сэлгэж юм байна. Сэлгэсэн үед бол зөндөө сэлгэж исэн шүү дээ. Ажил сайжруулах хэрэгэл томилдог байсан. Тэгэхээр энэ сэлгэх томилох асуудал дээр хуулинд одоо юу тусгацсан бэ гэж. За дөрөвдөрт нь за төрийн албанд ингээд ажилласан жилээр нь албанчлал дэв ахиулах гэдэг ингээд шатлал заасан байна. Тэгэл арай жоохон хатуу юм шүү. За 16 жил төрд одоо зүтгэжээж нэг дэд төшмөл болох нь л дээ. Тэгэхээр энийг бас нэг уян хатан байлгах. Ялангуяа одоо чадварлаг шинэ гадаад одоо сургуульд соёл төгссөн бакалавр докторын зэрэг хамгаалсан энэ залуучуудаа бас одоо төрийн албанчлал тэргүүн төшмөл болгох за хилц одоо газрын дарга боломж болох боломжийн одоо энэ хуулинд яа тусгаж ирсэн бэ 16 жил болж байгаа жил одоо нэг газрын дарга төрийн нарийн дарга болох нь л дээ. Тэгэхээр гадаадд бол маш олон чадварлаг залуучууд сурж байгаа боловсрол эзэмшиж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр залуучуудыг одоо бас боломжоор хангах зэрэгдэв ах боломж одоо энэ хуулинд хэр тусгасан бэ гэсэн ийм хэдэн асуулт байна. Баярлалаа. Тусрын гүшүүн асуултан дээр үлээ. За баярлалаа. Бацэр гүшүүний асуултанд хариулъя. Залуучуудад хэр боломж нээгдэж байгаа гэж байна. Тэгэхээр энэ төрийн албаны шинэ хуулиар залуучууд бол өмнөх хуулиас илүү давуу боломж олдож байгаа. Өмнө нь бол зөвхөн нэг ажил албан тушаал дээр шалгалт өгдөг. Түүнд нь тохирсон ажлын байрны шаардлага тавьдаг. Иннээс болоод төрийн албаны шалгалтанд орч чадахгүй юм зөндөө байдаг байсан. Энэ хуулиар бол жилд нэг удаа төрийн албаны нөөцийн шалгалтыг авна. Нөөцийн шалгалтыг авна. Үндсэндээ хоёр шалгалт байна гэсэн үг. Нэг нь нөөцийн шалгалт байна. Нөөцийн шалгалтад төрийн албаны зөвлөл зөвхөн байгуулна. Хоёрдох нь тухайн ажлын байрны буюу албан тушаалын шалгалт байна. Энийг тухайн одоо шийдвэр гаргагч зөвхөн байгуулна гэсэн үг. За, тийм учраас бол залуучууд бол орох боломж нь бол өмнөх хуулиас давуу боломж гаргасан гэж ингэж хэлж байна. Хоёрдугаар нь төрийн албаны хэрэгцээ чадварчлах тухайн асуудлаар анхаарч тухайл бол удирдлагын актимыг зөвхөн төрийн албаны албан хаагчдыг сургадаг, тавтан бэлддэг, чадвархыг сайжруулдаг, албан тушаал бус бүр дээр нь багц сургалт зохион байгуулдаг ийм байгууллага болгох чиглэлээр хуулийн төсөл тусгацсан байж байгаа. За төрийн албан хаагчдаа сэлгэхтэй холбоотой асуудлаа төрөө би хариулсан хоёр зүйл байгаа. Нэг нь төрийн албан хаагчдаа сэлгийгүүл хоёр одоо сэлгэх гэж байгаа хоёр байгууллагын дараа хоорондоо тохиролцоод төрийн албан хаагчтайгаа тохиролцоод ингэж шийднэ. Хоёрдох нь 10-аас дээш жил нэг албан тушаал дээр ажилласан тохиолдолд цахиргааны санаачлагаар сэлгэх ажлыг хийнэ гэсэн ийм хоёр зохицуулт хийж өгсөн байгаа. За төрийн албан хаагчдын тусгай шаардлагыг хатуу биш үү гэдэг ийм санал байна. Тэгэхээр ийм л байгаа л да. Нэгдүгээрт нь бид нэр энэ тусгай шаардлагыг аль болохоор өөрчлөхгүй байх хэрэгтэй. Энэ тусгай шаардлагыг хатуугаар нь байлгаж чадах юм бол энэ хуулийн нөгөө доктортой байх, төрийн албан доктортой байх үндсэн мөн чанар бэлгэдэх юм байна. Гэхдээ бид нар бас одоо энэ амьдрал баян эмчнэгэд хуулийн 26-3 дээр үнэхээр мэрэгжлийн үр дүнгийн үнэлээд саяны шаардлагыг 50% бууруулж болох хуулийн залтыг бас 26-3 дээр хийж өгсөн байгаа. Энэ нь олон саяны Бацэрэг гүшүүрийн хилээд байгаа тэр бас уян хатан хандах үүднээсээ оруулж байгаа нэг юм залт байж байгаа.